Та бүхэнд зөвхөн цахилгаан автомашины үйлдвэрлэл болон экспортоор 10 гаруй жилийн туршлагатай Neta брендийн X загварын SUV ангиллын бүрэн цахилгаан автомашиныг танилцуулъя. Уг автомашин нь хэмжээгээрээ шинэ загварын Toyota RAV4-тэй дүйцэх хэмжээтэй бөгөөд газраас дээш тэнхлэг хүртэлх зай нь 19 см. 62 кВт цагийн багтаамжтай батарей нь ухаалаг батарей удирдлагын системтэй бөгөөд уг систем нь өвлийн улиралд батарейгаа халаах, зуны улиралд батарейгаа хөргөх, Монголын эрс тэс уур амьсгалд нэн тохирсон систем юм. Уг батарей нь нэг цэнгээрээ 500 хүртэлх километр туулах багтаамжтай. Уг автомашины цахилгаан хөдөлгүүр нь 160 морины хүч, 210 Нм мушиг хүч гаргах хүчин чадалтай бөгөөд 100 км цаг хурдыг ердөө 9 секундэд авах хүчин чадалтай. Автомашины Йонхот ангийн хувьд урд хойд тэнхлэг нь үл хамаарах байдаг бөгөөд тэнхлэг хоорондын зай 2770 мм учир танд 5 тух зөөлөн явдлыг мэдрүүлэх болно. Интерьерийн хувьд салоны 90% нь сайжруулсан арьс болон алькантара материалаар бүрхэгдсэн байдаг тул танд чамин, тансаг, минимал мэдрэмжийг өгнө. 15.6 инчийн төв Android удирдлагын дэлгэц, бүтэн панорам люк зэрэг basic option-оор автомашин маань тоноглогдсон бөгөөд нэмэлтээр урд хоёр суудал халаагч, хажуугийн толь халаагч гэх мэтчлэн нэмэлт option-оор автомашин маань мөн адил тоноглогдсон. Neta брендийн Монгол дахь албан ёсны дистрибьютор Очин Моторс дээр борлуулагдаж байгаа Neta X загварын хувьд орос, англи хэлтэйгээс гадна 15 хэлний сонголттой тул та өөрт тохирох хэлийг сонгох боломжтой. Та бүхэн энэхүү Neta брендийн 5 тухтай SUV ангиллын бүрэн цахилгаан X загварын автомашиныг ердөө 99.8 сая төгрөгөөр банкны ногоон зээлийн нөхцөлтэйгээр өөрийн болгох боломжтой. Та доор гарч буй утсаар холбогдон дэлгэрэнгүй мэдээлэл авна уу?